Сайн байцгаана уу? Та бүхэндээ манайд шинээр ирсэн бүрэн автомат олон үйлчлэлтэй кофений машиныг танилцуулж байна. Нэг товч дараад хүссэн амтаа амтал. Нарийвчлал, хүч чадал тав тухыг хангах зорилгоор бүтээгдсэн кофений машиныг ашиглан мэргэжлийн баристагийн чанартай кофег гэртээ уугаарай. Өөр дээрх кофе будлагч нь кофений үнэр амтны шинэлэг байдлыг илүү ихээр нэмэгдүүлнэ. Сүү хөөрүүлэгч нь өндөр түвшний даралтат уураар гайхалтай амттай капучино, латте уух боломжийг олгож байна. Хар кофенд дурлагчдад зориулсан эспрессо, американо сонголтууд ч мөн байна. Double, single тохиргооны ачаар та өөрт тохирох амтыг амтална. 2.6 литрийн багтаамжтай усны банк, 100 мг-ийн багтаамжтай кофе будлагч банк, 0.5 литрийн багтаамжтай сүү хөөрүүлэгч, дээд зэрэглэлийн зэвэрдэггүй ган ABS хийц, 52 мм-ийн хөнгөн цагаан сүү хөөрүүлэгч юулуур ухаалаг тоож дэлгэцэн температур болон нумтаглах цагийг танд харуулна. Зоос, Pocket, Payon болон Топ лизингийн үйлчилгээг ашиглан худалдан авах боломжтой.